энэ цаг эхэлж байна. За өнөөдрийн энэ цагт бид нар өргөжтгсөн байдлаар хийж байгаа. За өнөөдрийн манай энэ мэдээллийн цагт Монгол Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, эрүүл мэндийн сайд Сарангэр, Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суугаа элчин сайд Майкл Ликески, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сергей Жордица, за Нүүбийн хүүхдийн сангийн суурин төлөөлөгч доктор Алекс Хенкс нар одоо оролцож байгааг та бүхэнд хэлэхэд таатай байна. За ингээд эхний ээлжинд бүгд найрамдах Монгол улсад Америкийн нэгдсэн улсаас суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд ноён Майкл Ликески таныг микрофоны өмнө одоо урьж байна. Sembetskano, good morning. First of all, let me thank Minister Sarangero for having me join this press conference. And also let me recognize World Health Organization representative, Dr. Sergei Yurgitsa, and UNICEF representative, Alex Hakins. It's really an honor to be here with all of you today. So I'm here to announce that the U.S. government, through the U.S. Agency for International Development, is providing more than 3.3 billion tugrik, which is 1.2 million US dollars, to the WHO and UNICEF to support the Mongolian government's COVID-19 response. U.S. assistance will support the Ministry of Health to enhance risk communication and community preparedness, to provide critical supplies, improved water, sanitation, and hygiene services, and assist with data collection and analysis. USAID programs will also help the Ministry of Health protect health workers and patients, expand laboratory testing capabilities, conduct outbreak surveillance, and provide quality patient care. So the COVID-19 pandemic is, of course, of great concern to everyone. The U.S. is deploying a range of resources to contain and prevent the spread of COVID-19, not just at home, but across the globe. The State Department is taking decisive action to inform and safeguard U.S. citizens overseas, to protect our own homeland, and advance the commitment of the U.S. to build global health security capacity for this and for future outbreaks. Mongolia came to terms with this reality early on, and the government's response has been impressive. So let me thank and commend all health professionals for their hard work and their unwavering dedication to stop the spread of COVID-19 in this country, in the U.S., and around the globe. We really must all come together to fight this pandemic as one. The United States is proud to have Mongolia as a strategic partner, and this today is a clear demonstration of our unwavering cooperation. As a friend and third neighbor, achieving peace, democracy, and prosperity for Mongolia and for the broader Indo-Pacific region, the United States will continue to stand by our Mongolian friends and neighbors in these challenging times. Thank you very much. Baizla. За өнөөдрийн төвийн баг хурд оролцох боломж олгосон Сарангэрийг баярлалаа баярлалаа. Мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөгч Сергей Жордица болон Нэгдсэн улсын байгууллагын хүүхдийн сангийн төлөөлөгч Алекс Хенкс нартай өнөөдөр энд хамт байгаад баярлалаа байна. Америкийн нэгдсэн улсын засгийн газраас олон улсын хөгжлийн агентлагаараа дамжуулан COVID-19 цаг хугацааны хариу арга хэмжээг авч хэрэгжүүлж буй Монгол улсын засгийн газар дэмжлэг үзүүлэх зорилгоор Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон Нэгдсэн улсын байгууллагын хүүхдийн санд 3.3 тэрбум төгрөг буюу 1.2 сая Америк долларын тусламжийг өгч байгааг би өнөөдөр энд зааж байна. Америкийн нэгдсэн улсаас үзүүлж буй энэхүү тусламжийг эрсдлийн үеийнх иргэдийн болон мэдээлэл харилцаа холбооны бэлэн байдлыг дээшлүүлэх, нийт шаардлагатай байгаа хэрэгсэл материалаар хангах, усны хангамж, эрүүл ах уй, арин цэврийн үйлчлэгийг сайжруулах, мэдээлэл цуглуулах, дүн шинжилгээ хийх нь эрүүл мэндийн яамд дэмжлэг үзүүлэхэд зориулна. Америкийн нэгдсэн улсын олон улсын харилцааны агентлагийн хөтөлбөрүүд нь мөн эрүүл мэнд, эмнэлгийн байгууллагын ажилтнууд, өвчтнүүдийг хамгаалах, лабораторийн хүчин чадлыг нэмэгдүүлэх,
халдварын хангах судалгаа хийх болон өвчтөнд чанартай эмчилгээ үйлчлэгээ үзүүлэхэд зориулагдах юм а. COVID-19 цар тахал нь хүн бүрийн санааг зовоож байна. Америк нэгдсэн улс COVID-19 цар тахлыг зөвхөн дотооддоо төлөвлөгүй дэлхийд даяар хазаалсан байж тархалтыг зогсоохын тулд өргөн хэмжээний нөөц бололцоо дайчилж байна. Хэдийн чандад байгаа Америк иргэдтэй мэдээлэл хүргэх, аюулгүй байдлыг нь хангахын сацуу эх орноо хамгаалж, энэ удаагийн төдийгүй цаашид гарч болох аюул тахал бэлэн байхын тулд дэлхийд дахны эрүүл мэнд аюулгүй байдлын шалгахыг бүрдүүлэхийн төлөө Америкийн нэгдсэн улс тууштай байгааг харуулсан шийдвэртэй алхмуудыг төрийн департаментаас авч хэрэгжүүлж байна. Монгол улс энэхүү бодит байдлыг эрт олж харсан бөгөөд өнөө хүртэл засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд нь өндөр сэтгэл төрүүлж байна. Монголд ч Америкийн нэгдсэн улсад ч дэлхийд даяар COVID-19-ийн тархалтыг зогсоохын төлөө шаргуу ажиллаж, ажил мэргэжлээ говьшгүй үнэж байгаа эрүүл мэндийн салбарын талархал илэрхийлж баяр хүрмээр байна. Бид зангидсан багшиг эрдэлтэн нэгдэж энэ халдвартай тэнцэх ёстой болж байна. Америкийн нэгдсэн улс Монгол улсын стратегийн түвш гэдгээрээ багтдаг бөгөөд өнөөдрийн энэ тусламж бол бидний тууштай хамтын ажиллагааны тод илэрлэл юм а. Хамт нөхөр гуравдагч хөршийн хураар Монгол улс төдийгүй энтгэг номхон талаан бүс нутаг нэгтэй явсан ардчлал хүнжил цэцгэлтийг зохиохын төлөө Америкийн нэгдсэн улс Монгол анх нөхөд хөршүүдтэйгээ энэ хэцүү бэлтгэгч хамт байх болно. Их баярлалаа. За ноён элчин сайд танд баярлалаа. Одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сэргээ Жоржица таныг урьж байна. Your Excellency, the Minister of Health of Mongolia, Madam Serengirel, Excellency, Ambassador of United States of America, Mr. Michael Kryczewski, Mr. Alex Hakens, the representative of UNICEF, ladies and gentlemen, and all people of Mongolia who is watching us today. I'm really honored to be present today and observe these generous donations from the government of United States to the government of Mongolia to ensure that support and actions are taken to ensure robust response and prevention of spread of coronavirus and saving people's lives. And this is continuing in Mongolia. And this support will be crucial to ensure current action of government will continue to build sustainable, resilient health system in the country. We are proud that these funds of government of the United States from the beginning intends also to give great focus on the activities in preparing health systems at the very root level to prepare the community and primary health care to address needs of the most vulnerable, especially our dearest elderly parents and children. The plan is to develop and leave no one behind, including those who are still coming back to motherland of Mongolia. And we are thankful to the government of the United States that they closely involve WHO and UNICEF in providing technical operational support to government of Mongolia in course of implementation of these funds. As you know, from the beginning of outbreak, WHO called for actions to different nations, but the great role played the ministers of health of the countries in mobilizing partners in these funds. And I want to express my great thanks to Minister Serengirel for her leadership in this direction. WHO calls now all nations for solidarity to help each other. And this event I consider as celebration of solidarity. Thank you very much. American нэгдсэн улсын элчин сайд ноён Майкл Крyczewski, нэгдсэн байгууллагын бүх төрлийн сангийн төлөөлөгч ноён Alex Hakens, тэгээд Монгол улсын өнөөдрийн энэ хөрөлтийн байгууллагын үйлс сууж байгаа та бүхэн би өнөөдөр ямар амгалтай яа. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсын засгийн газраас энэхүү хандив үүж байгаа энэхүү арга хэмжээнд би өөрийгөө оролцож байгаа их баяртай байна. Энэ хандив бид нар хүлээж авснаар коронавирусын тархалтаас хэлж тэгээд Монгол улсын ард иргэдийн амь насыг авч чадна гэхдээ тэгээд үүнийгээ дамжуулж бид нар бас Монгол улсын эрүүл мэндийн системийг хөгжүүлж улам хэсэгтэй улам сайн системийг бий болгох чадна гэсэн.
Тэгээд энэ ялангуяа Америкийн засгийн газраас үйлдвэрлэж байгаа хандвал яг энэхийн ахишлын тусламжийн төвшний өөрөө яг ганц дээр байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагууд эрүүл мэндийн ажлуудад шууд шууд би өөрийнхөө их талархаж байна. Тэгээд үүгээрээ дамжуулж бид нар өөрсдөө хайр аав ээж өвөө болон хүүхдүүдэд хамгаалж болно. Бидний төлөвлөгөө бол уул усыг бүхэлдэн цогцмаягаар хөгжүүлж тэгээд хэнийг ч ахихдуулахгүй байх зорилготой байгаа. Энэ төлөвлөгөө мөн Монгол улсаас хэдийн чандаас Монгол улсад босож ирж байгаа Монгол улсын иргэд бас зориулсан төлөвлөгөө явуулж байна. Тэгээд бидний байгууллагын өмнөөс манай байгууллагатай Америкийн нэгдсэн улсын засгийн газар хамтран ажиллаж, болон хүүхдийн ивэх сантай хамтран ажиллаж, шаардлагатай техникийн тусцааг бий болгож, Монголын засгийн газарт бас тусалж байгаад би их баяртай байна. Энэхүү дэгдэлтийн анхнаас нь ахуулаад бид энэхүү дэгдэлтийн эсрэг тэмцээд ямар нөөц болцоо, ямар хөрөнгө чадал шаардлагатай байхыг л анх төлөвлөж тооцоолж ирсэн. Харин эрүүл мэндийн салбарыг дэлхийн түвшинд цогцтны хөгжүүлж байгаад бол эрүүл мэндийн сайдрын өөрсдийнх нь удирдлага, өөрсдийн хичээл чармайлт бол маш чухал үүрэг гүйцэтгсэн. Энэ утгаараа би хатагтай саран гэрэл өөрийнхөө ингэж сайн удирдах авч явсныг Монгол улсын хариу арга хэмжээг энэ сайн түвшин зохион байгуулсанд би бас талархмаар байна. Мөн Монгол улсын коронавирус эсрэг хариу арга хэмжээнд Америкийн засгийн газар бас тусалж байгаад би өөрийн зүгээс бас талархлаа илэрхийлье. Энэхүү хэцүү цаг үед бол бид бүхэн бие биендээ хамт, бие биендээ тусч, бие бинийгээ дэмжиж явж ижил давж давах юм шүү. Баярлалаа. За баярлалаа доктор Сэргээд Ярдацаа. Одоо Нөбийн хүүхдийн сангийн суурин төлөөлөгч доктор Алекс Хейкинсийг одоо урьж байна. Good morning, ladies and gentlemen. Before I start my speech, let me introduce you Arjun Zaya, our communication specialist who is leading our work on risk communication for COVID. Your Excellency, Minister Sarangel, Your Excellency, Ambassador Krzyzewski, WTO Representative Sergey. We've all been very, very busy lately. And first of all, let me really send my strong appreciation to the Minister of Health, but also many of the other ministries, the Deputy Prime Minister and others, development partners, communities, private sector, to take strong action on COVID. So far, so good, I would say. There has been no outbreak yet at this point in time. And I think it really speaks to the incredible efforts made by all the stakeholders that I just mentioned. And at the same time, we really have to keep it up because there is still a long way to go to keep the country safe. So the support from the United States is very, very timely to continue this fight against the virus. And we are really looking forward to grab that opportunity with both hands to scale up our work as UNICEF together with WHO and the Ministry of Health. And let me also take the opportunity to say that our hearts are with the people of the United States as well, dealing with this outbreak in their home country.
энэ халдварын эсрэг бас тэмцэж арга хэмжээ авч байгаа энэ цаг үед бас энэ тусламжийг үзүүлж байгааг талархаж илэрхийлье. The Ambassador already mentioned the types of interventions, and let me give you some more specific details around that. That's what we will be doing as UNICEF. With regard to risk communication, for example, we will further develop and disseminate specific messages for children, for pregnant and lactating mothers, for caretakers, for ethnic minorities, and for people with disabilities. Энэ үзүүлж байгаа тусламжийн хүрээнд ямар үйл ажиллагаа явуулах талаар төвчл дурдсан. Би та бүхэнд бас илүү дэлгэрүүлэн хэд хэдэн үйл ажиллагааны чиглэлүүдийг энд зөвлөмөр байна. За нэгдсэн үндэсний байгууллага хүүхдийн сангаас энэ тусламжийн хүрээнд хүүхэд жирэмсэн болоод хөхүүлэгчүүд, асран хамгаалагчид, үндэсний цөөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тусгаарлан зориулсан мэдээллийг боловсруулан үндэсний хэмжээнд түгээх болно. So you can think about how to avoid genocide, of course, the do's and don'ts for pregnant women. Should I be worried as a woman when I'm breastfeeding my child? Providing evidence-based facts, and also to talk about how do we deal with isolation and with stress in our families. За энэ мэдээллийг түгэх мэдээллийн хүрээнд бид нэр халдвараас хэрхэн урьдчилан сэргийлэх тухай үнэн зөв бодит мэдээллийг одоо олон нийтэд түгээн. За мөн энэ тусгаарлалтууд байгаа хүмүүсийн тусгаарлалтыг хэрхэн даван туулах, мөн гэр бүл тохиолдож байгаа энэ сэтгэл санааны одоо энэ альва хямралыг хэрхэн даван гаргах зэрэг чиглэлээр бид нар мэдээллийг одоо хүмүүст хүргэх болно. We are also going to further expand our work with regard to hand washing campaigns. So roll out a nationwide hand washing campaign, plus improve hand washing facilities in schools, in health facilities. За бид нар мөн үндэсний хэмжээнд гар угаах одоо томоохон хэмжээний кампани ажлыг явуулна. За мөн сургууль, эрүүл мэндийн байгууллагуудад гар угаах энэ цэгүүдийг бас сайжруулах чиглэлээр ажил явуулна. And of course, with that, providing necessary supplies in terms of, for example, soap, hand sanitizer, disinfectants, to make it practical. За энэ ажлын хүрээнд мэдээж нэн шаардлагатай саван гар ариутгагч хөдөлгөжүүлэх бодис зэрэг одоо эрүүл ахуйн зүйлсээр мөн хангах болно. I also would like to take the opportunity to talk about a second element of work that UNICEF is very much engaged in, which is about our concerns with regard to the socio-economic impacts on children and on families. We're all very well aware, of course, the challenges with regard to the closure of the schools and the kindergartens, the children being left home alone. Many parents are struggling with income and with jobs. There is stress in the families, and there are serious risks that many families will drop back into poverty. За тухайлбал энэ сургууль цэцэрлэг хаагдсантай холбогдуулаад хүүхдүүд хараа хяналтгүй гэртээ хөвдөж байгаа. За мэдээж одоо ажлаа орлогоо алдж байгаа бас маш олон гэр бүлүүд эцэг эхчүүд байгаа. За мэдээж энэ гэр бүл үүнээс одоо үүдэн гэр бүл тулгарч байгаа сэтгэл зүйн бас энэ асуудлууд. За магадгүй зарим гэр бүлүүд одоо буцаад одоо өдөрлөн төвшөндөө аргагүй гэдэгт одоо бид бас мэддэг зовж байгаа учраас энэ чиглэлд бас арга хэмжээ үйл ажиллагаа явуулах болно. We certainly do appreciate the early actions taken by governments to address these concerns. Let me give you a few examples of things that we are working on. For example, the 24-hour kindergartens, the children that are attending those normally, we are as UNICEF providing those with support with regard to food and hygiene supplies. Энэ зөвдөг хүүхдүүд бол буцаад гэртээ очсон. За энэ хүүхдүүдэд бид нар бас өрийн шаардлагатай хоол хүнс болон эрүүл ахуйн одоо дэвшлэг тусалцаа үзүүлж байгаа. And this is done indeed together with the Ministry of Education, World Vision, People in Need, and also the Red Cross. За энэ ажлыг бид боловсрол шинжилгээ хааны яам болон дэлхийн зүйн улсын байгууллага, People in Need байгууллага мөн улаан загалмай нийгмийн хэлбэртэй хамтран хийж байгаа. We're also in the process of developing back to school plans.
Because when those schools do reopen, we need to make sure that everything is in place, also in terms of water, sanitation, hygiene, and information for the teachers, the children, and the parents. За бид мөн сургууль цэцэрлэг эргээд нэгдээд хүүхдүүд маань буцаа сургууль цэцэрлэгтээ ороход бэлэн байдлыг хангах чиглэл бас мөн ажиллаж байгаа. Ялангуяа одоо хүүхдүүдэд өгөх мэдээлэл, багш нарт өгөх мэдээлэл, ариутгал халдваргүйжүүлэлт, за мөн эрүүл ахуйн чиглэлийн ийм ажлуудыг бид нэр одоо бэлэн байдлын ажлууд дээр бас ажиллана. And we're also starting to develop plans to help children to get back on track with their education after many months not going to school. Мэдээж олон сар сургууль одоо боловсрол завсарсан хүүхдүүдтэй мөн туслах чиглэлээр бас арга хэмжээ явуулах болно. And together with MLSP and the Business Council of Mongolia, we have been promoting flexible work arrangements in the public and the private sector to support employees looking after their children. За бид мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, за Монголын бизнесийн зөвлөлтөй хамтран хүүхдэд одоо гэр бүлд ээлтэй ажлын одоо ийм бодлого явуулахыг ажил олгогчдод бас сурталчлан таниулж энэ чиглэлээр бас тэдэнд өдөрдмжээр хангаж байгаа. And I'm very well aware that a number of government institutions and also private sector partners have already started to promote that, and we really appreciate it, and we call on all the others to follow that example. Тэгээ энэ чиглэлд төр болон хувийн хвшлийн олон байгууллагууд ажилчдаа бас уянхтан ажиллах нөхцлөөр хангаж, бас гэрээсээ ажиллах нөхцлөөр хангаж эхэлсэнд бид маш их талархалтай хүлээж авч байгаа. Бусад байгууллагууд нь үүнд нэгдээсэй гэж бас уриалж байна. We are also well aware that unfortunately violence against women and children has increased since the beginning of this year. So that is also something that we are investing more in to stop that, because that of course is completely unacceptable. Харамсалтай нь энэ оны ихэнх үеэс эхлэн гэр бүлийн хүчирхийлэл бас нэмэгдсэн, эмэгтэйчүүд хүүхдүүдийн эсрэг. Тийм учраас энэ чиглэлд бас бид нэр онцгойлон анхаарч арга хэмжээ авч ажиллах болно. And finally, of course, because of the situation, it's also clear, and we see it happening across the globe, that many families, especially poor families, are starting to run out of cash. And how can you look after your children if you don't have cash for food, for medicine, for clothes, and for soap? Энэ яг энэ хөл хорой энэ халдвар сэрчин сэргийлэх энэ үеэр одоо гэр бүлүүдийн орлого бас буурч байгаа. Эцэг ихт одоо баг бэлэн бас боломж муудж байгаа юм үед бол үнэхээр гэр бүлүүд бас баггүй хөндөр бэрхшээлийг даван туулж байгаа. Яг ийм үед үнэхээр нэг шаардлагатай одоо эрүүл ахуйн савн гэх юм уу тийм ээ. Тэрийг яаж бас гэр бүлдээ авах вэ? Тэгэхээр энэ чиглэлд бас бид нэр гэр бүлүүдэд туслахыг хичээнэ. So we also need to come up with solutions on that front, obviously. And this afternoon, I will be meeting with Minister Chinzorik of Labour and Social Welfare to discuss the issue and potential solutions. Тийм учраас яг энэ чиглэлд гэр бүлүүдэд, эцэг эхчүүдэд бид хэрхэн тусалж болох талаар энэ өдөр би хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныхантай сууж уулзалт хийхээр төлөвлөсөн байгаа. Тэгэхээр бид нар ямар нэгэн шийдэлд хүрч түүнийг хэрэгжүүлэх болно. And finally, a huge thank you for all the efforts made both by the Minister of Health and by the US Embassy and by WHO, of course, with making progress on the health issues. I'm deeply impressed with where we are at this point in time. Thank you. За ингээд эрүүл мэндийн салбарт авч хэрэгжүүлж байгаа төргөн шуурхай энэ үйл ажиллагаанд талархаж байгаагаа энд эрүүл мэндийн яам, Америкийн нэгдсэн улсаас Монгол цугаа ичээ сайдын яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага дахин илэрхийлээ. Үнэхээр бид нар одоо маш амжилттай сайн арга хэмжээ хэрэгжүүлж байгаа нь одоо харагдаж байна. Түүнээс дахин талархал илэрхийлье. За ноён Айликс Хэнкинс баярлалаа. За ингээд засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн, эрүүл мэндийн сайд Саран гэрэл таныг урьж байна. За та бүхэнд нүглөө нэмэн төргий. Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд ноён Гличэсгэ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сергей Дердица. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн суурин төлөөлөгч ноён Алекс Хайкенс. Та бүхэнд энэ чухал үед бидэнтэй хамт байгаад Монголын ард иргэдийн хаан өмнөөс, засгийн газрын өмнөөс
нийт эрүүл мэндийн салбарын ажилтнуудынхаа өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 195 гишүүн орны 194-д нь шинэ коронавирусын халдвар тархсан байна. Эхлээд 100 мянган хүн халдвар аваад дараагийн 100 мянган хүн нэмэгдэхэд 11 хоног болж байсан бол дараагийн 100 мянган хүн 3-аас 4 хоногийн дараа нэмэгдсэн байх юм аа. Энэ шинэ коронавирусын халдвар ямар хурдтай тархаж байгаа, ямар хоруу чанартай гэдгийг бас илэрхийлж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга ноён Гебрейсус хэлэхдээ бид шинэ коронавирусын тархалтыг хөл бөмбөгтэй зүүрлэж үзэх юм бол маш сайн хамгаалах шаардлагатай байна. За нөгөө талаас мөн дайралтанд бэлтгэх ийм шаардлагатай цаг үе ирсэн байна гэж хэлсэн. Энэ нь бол манай эрүүл мэндийн салбартай бол эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах ийм санамжийг өгсөн гэж бид ойлгож хүлээж авч байгаа. Энэ чухал үед хэдийгээр Америкийн нэгдсэн улсад өөрсдөд нь бас шинэ коронавирусын халдвар тархсан байдал амаргүй байгаа ч гэсэн Монголын ард түмэнд тусламжийн гарыг сунгаж байгаа Америкийн нэгдсэн улсын засгийн газарт дахин чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Та бүхний Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар дамжуулан бидэнд олгож байгаа 700 мянган Америк долларыг бид ард түмнээ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх, халдвар тархсан үед эмнэлгийн тусламж үйлчилгээг яаралтай үзүүлэх тэр боломжийг бүрдүүлэхийн төлөө зарцуулах болно. За мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаар дамжуулан 500 мянган Америк долларын тусламжийг мөн Америкийн нэгдсэн улсын засгийн газар үзүүлж байна. За үүнийг хэрхэн яаж зарцуулах талаар сая ноён Алекс Хайтон хэлсэн учраас би энэ талаар ярих шаардлагагүй гэж ингэж бодож байна. За өнөөдөр манай улсын хувьд 1-р сарын 3-наас хойш Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсны шинэ коронавирусын халдвар гарсан талаар мэдээлэл авсан цагаас хойш бид өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа. За үүний үр дүнд бол бас ард иргэдээ урьдчилан сэргийлж өөрөөр хэлэх юм бол эх орондоо амьдарч байгаа Монгол хүний дунд, монголчуудын дунд шинэ коронавирусын халдвар гараагүй байгаа. Гэхдээ 10 шинэ коронавирусын халдварын тохиолдол зөөвөрлөгдөн орж ирж одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байгаа гэдгийг та бүхэн маань мэдэж байгаа. Ер нь энэ манайд халдвар тарахгүй гэсэн бас баталгаа биш ээ гэдгийг би онцлон хэлхийг хүсэж байна. Өнөөдөр дэлхийн бөмбөрцгийн 194 оронд халдвар нэгэнд тархсан байна. Дэлхийн улс орн өнөөдөр хил хязгааргүй болсон. Вирус өөрөө хил хязгааргүй явж байдаг учраас агаар тусын замаар, ахуйн замаар халдварлаж байгаа учраас бид халдвар тархна гэж тооцож бэлтгэл хангах учиртай. Энэ чухал үед Америкийн нэгдсэн улс ингэж Монголын ард түмэнд тусламжийн гараа сунгаж байгаад дахин талархал илэрхийлж байна. Бид та бүхний Америкийн нэгдсэн улсын засгийн газар, Америкийн ард түмний бидэнд үзүүлж байгаа тусламж үйлчилгээг үр дүнтэй, үр ашигтай зарцуулж Монголын ард түмнөө шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх, улмаар халдвартын тархлаас сэргийлэх хэрэг халдвар гарах юм бол эмнэлгийн тусламж үйлчилгээг яаралтай үзүүлэх энэ бүх зүйлд зориулах болно гэдгийг хэлье. Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яамны шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх, халдварын тархалтаас хамгаалан ажиллаж байгаа энэ үйл ажиллагааг Америкийн нэгдсэн улсын элчин сайд, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч, нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын хүүхдийн сангийн суурин төлөөлөгч маань өндөрөөр үнэлж байгаад бид их талархаж байна. Бид энэ уран зоригоор жигүүрлэн улам бүр ард иргэдэд хамгаалахын төлөө тууштай ажиллах болно гэдгийг илэрхийлж байна. Баярлалаа. За Сарангэрэл сайдаа баярлалаа. Манай хуралд оролцсон ноён элчин сайд суурин төлөөлөгчд баярлалаа. Одоо ингээд манай коронавирус буюу COVID-19-ийн талаарх ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. За ингээд мэдээлэл ёсоо эхлээд Сарангэрэл сайд маань хэллээ. Дэлхийн 194 орон улс оронд бол энэ өвчил бүртгэлээ. За энэ улс орны хувьд бол Испани, Иран, Итали, Америкийн нэгдсэн улсад бол өвчил цаашдаа нэлээд эрчтэй тархаж байна.